Орой мэндийн хүргэж үзэгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн бааз гаргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчлон анхаарлаа хандуулъя. Амгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд хуралдан 4 асуудлыг хилцэн шийдвэрлэлээ. Улс орны хөвөнд ажил зугаас иргэд бүх үйлчилгээнд төлбөр төлнө. Хөдөлгөөний аюулгүй байдлын хавтасгаас такси нэг зарах хэмжээний хүрээнд жолооч нартай уулзалтыг зохион байгууллаа. Өнөөдөр Улан Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлж 7-р хурлаан хуралдаж байна. Жудо бүх улсын улс орны шалруулах тэмцээний бэлтгэл ажил хангагдаж дуусж байна. Next Electronics зөвхөн энэ амралтын өдрүүдэд бүх бараагаа хотын үнээр худалдаална. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулъя. Амгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд 4-р сарын 15-ны өдөр хуралдсан байна. Тус хурлаанаар битүү зах төрийн дээд одон медал тодорхойлох, улс орны дэргэдэх гэр баазыг хөгжлөх зэрэг асуудлыг хилэлцэн шийдрүүдэд гаргасан байна. Хуралдаанаар улс нурын дэргэдэх ажил жуулчлалын гэр баазыг хөгжлөх, шин улаангом захын тулгумцаа асуудлын талаар орон нутгийн өмчийн ашиглахдаггүй байгаа өмч хөрөнгийн асуудал, шагнал тодорхойлох тухай гэсэн 4 асуудлыг авч хилэлцсэн байна. Ажил жуулчлалын гэр баазын хувьд өнгөрсөн жил дуудлах худалдаагаар борлуулах шийдвэрийг гаргана, 3 удаа явуулсан ч нэг ч оролцогч оролцоогүй гэж байна. Тиймээс өмч хөрөнгийг бусдад шилжүүлэх тухай орон нутгийн болон төрийн өмчийн тухай хууль заасны дагуу тус хурлаар менежментийн гэрээгээр хөгжлөхөөр болжээ. Хурлаар үндсэндээ 4 асуудлыг хилцсэн байж байгаа. За, нэгдүгээр асуудал ус нурын дэргэдэх ажил жуулчлалын гэр баазыг менежментийн хөвчлөлөөр хөвчлөх журам, гэрээний төсөл, цар мэдээ хилэлцсэн. За, энэ асуудалд бол тэргүүлэгч бас нэлээд олон талаас нь авч хилэлцсэн байж байгаа. Юу нэг яагаад дахиад ингэж өөрчлөгдөв гэдэг асуудал бас иргэд сонирхж байгаа хүмүүсийн дунд гарч байгаа. Энэ ажил жуулчлалын гэр баазын менежмент энэ гэрээгээр хөгжлөх ажиллагаа дамжилттай болох юм бол 6 сарын 8 гэхэд л энэ гэр бааз бол өөрийн гэсэн одоо эзэнтэй болж үйл ажиллагаа явуулах ийм нөхцөл бүрдсэн байж байгаа. Ингээд зохиогч урмынхаа дагуу маргааш нас эхлээд бол хэвлэл мэдээллээр зарлагдаад эхлэх байх. Ингээд сонирхсан хүмүүс та бүхнийг одоо бас ус нурын ажил жуулчлалын гэр баазыг одоо хөгжилж авахыг одоо бас тийм менежментийн гэрээгээр хөгжлөхыг авахыг бас стандартас хүсэж байна. Шинэ улаангом зах баригдаж эхлэхээс асуудлыг дагуулсаар байгаа юм а. Тэгвэл хэргүүлэгчдийн хурлаар шинэ улаангом захын асуудлыг хэлэлцлээ. Иргэдээс ирсэн санд шүүмжлэлийн дагуу төрөөс болон барилгын чанар, хүнсний аюулгүй байдалтай холбоотойгоор захуудын худалдаачдад шаардлага зөвлөмж хүргэсэн байна. Шинэ улаангом захын хувь төрөөслөгчд барилгын чанар үнэхээр муу хэлсээр байгаа. Тэгвэл энэ барилгыг чанаргүй барьж гүйцэтгэсэн ус орчин компаниар дахин засвар хийлгэх албан шаардлага хэрэгжүүлэхээр болжээ. Харин төрөөсөө хувьд 1 метр квадратыг 120,000 төгрөгнөөс доош буулгах боломжгүй алдагдaltaй ажиллаж байгааг хэллээ. Одоо үйлчлэгний төвийг аль болох зорилтынхаа дагуу ашиглах чиглэлээр хүчин чармайлт гаргаж ажилласан. Одоогийн байдлаар тодорхой хэмжээний татвартаас тодорхой төлөх ёстой өөр төлбөрүүд бол бас байж байгаа. За, ингээд харахад бол хоёр янзын асуудал ярагдж байгаа л да. Энэ одоо үйлчлэгний төвийг бол барилга байгууламжийн чанарын асуудалтай бас орсон төрөөслөгчд бас тодорхой хэмжээний гомдол гаргаж байгаа. Энэ менежментийг хариуцлагад явж байгаа энэ байгууллагч гэсэн бас тодорхой хэмжээний асуудлууд тавьсан. Барилгын гүйцэтгэлийн барилга хөсөлтэй ажлыг хийж гүйцэтгэх явцдаа одоо дээвэр болон одоо дулаалтын одоо ард тэтгэлэг дутуу тавьсан энэ гэсэн ийм хэд хэдэн асуудлууд байж байгаа. Тэгээд тэргүүлэгч нар хэлэлцээд ерөнхийдөө энэ удирдах зөвлөлд нь даалгасан тэмдэглэлийг хүргүүлсэн байж байгаа. Ямар нэгэн байдлаар одоо мэргэжлийн байгууллагуудын оролцоотойгоор ажлын хэсэг томилж барилга хөсвөрлтийн ажилтай холбоотой доголдлуудын чагсаалтыг аргаж баримтжуулаад тэр барилга хөсвөрлтийн ажлыг хийж гүйцэтгсэн улс орчин компанид бол тодорхой шаардлагуудыг хөрвүүлж одоо богино хугацаанд бол энэ хөдөлтөө үйлчлэхний төвийг бол хэвийн хэмжээнд үйл ажиллагаа явуулах хэмжээнд нь засаж сайжруулах ийм шаардлагыг хөрвүүлэхээр зөвлөмж өгсөн байж байгаа. За, ер нь бас түрээслэгчийн бол түрээсийн төлбөртэй холбоотой асуудлууд ярьж илээ. Одоо хүмүүсийн ч гэсэн мэдээлэл хэвлэл мэдээллийн хэрэгслэр ярьж ирсэн. Юуны захын удирдлагууд ч гэсэн бас тооцоо судалгаагаа хийж оруулж ирсэн байж байгаа. За, тэгвэл 1 метр квадрат талбайг одоо 120,000-аас бууруулах нөхцөл болцоо байна уу гэд бизнес төлөвийг наваад харахад тэнд ямар одоогор 1 метр квадрат талбайгаас 120,000 төгрөг аваад алдагдaltaй ажиллаж байгаа хүмүүс чинь тэргийг хямдруулах юм бол энэ зах бол хаагдах. Өөрөөр хэлбэл төрөөс хийж өгсөн бүтээн байгуулалт бол ашиглахдаггүй болж байгаа.
Үнэхээр одоо тэр 100% одоо хүмүүсээ оруулаад тэр бизнес төлөвлөгөө дахиад нэгтлж боловсруулад ингээд одоо тэр ирсэн нөхцөлд бол бас одоо үн тарифын хувьд бол бид нэгэн харгал. Үнэхээр хямдхан тарифаар аваад явж чадна гэх юм бол тэнд хөхөд дургуцх юм бол байхгүй. А энэ бол цаана бол эдийн засгийн асуудал хэрэгтэй. Зүгээр л тэнд байгаа нэг үйлчлэгч энэ бол үнэтэй байна гэж хэлчих асуудал биш. Энийг бид нар захаа удирдлагууд хэлсэн. Танд бизнес төлөвлөгөө боловсруулах болох танилцуул үйлчлэгчтэй танилцвал бод байдлаа ойлгуул. Чи 1 метр квадрат талбаар одоо жилд сарда 1 метр квадрат талбаар 100,000 төгрөгөөр төлөөслээд тэр бизнес нь ч гэсэн тэрийг бизнесийнхаа удаараа өдрөдөд явах хостой захан ч гэсэн тэр төрөөсөө аваад тэр хүмүүст л аль болох л маяг тогтоо орчныг л бүрдүүлээд өгч хостой. Энэ бол хоёр талын уул зүй байж байгаа. Овс аймгийн 90 жилийн ной мөн 6 сүмдийн ной болох гэж байгаа толботойгоор аймгийн хурлын нал шагналын тодорхойлолтод дарагдаад байгаа юм байна. Энэ төрийн дээд одон медаль үн цэнэ алдаж байгааг харуулж байгаагаас гадна хурлын налвны ажилд хүндрэл учруулж байгаа юм а. Нэг талаас тодорхойлдогч байгаа хөвхөн энэ тал дээр анхаарах хэрэгтэй. Харин нөгөө талаас албан байгууллага аж ахуй нэгж сүмдийн удирдлагууд замбраагийн шагналын тодорхойлолтоо цэгцлэх шаардлагатай юм а. Тэгэхээр зэрэг энэ дүрм журмдаа нийцүүлээд үнэхээр хамт олонных нь за үнэхээр 100% сандлаар тийм ээ. Энэ хамт бол манай энэ хүн гарцаагүй шагнуулах хэрэгтэй хүн шүү гэд байгуулга дотор нэг байдаг да тийм үстэй нэг 5 6 хүн байдаг үстэй эн чинь суман дотор өстө гарцаагүй энэ юм хийж байгаа хүн одоо авах хэрэгтэй гэсэн нэг 5 6 хүн байдаг шүү дээ. Тийм хүнээ нь олоод тодорхойлцдог бол бид нар ч гэсэн тэр хүмүүсийгээ дэмжиж араас нь одоо бас нэхэл даах бол тэр хүмүүсээ шагнуулах одоо бас дэмжих бас урамтай байх юм. Тэгэхгүй 3 400 хүнийг алтан гац зорн явуулчих бид нар хэнийн дэмжих юм бэ энэ чинь хинийн одоо энэ сайн хүн гэж одоо тэр 100,000 хүн дотроос одоо бид нэр олох юм бэ. Тэгэхээр нэгж дээрээ бол энэ тодорхойлох ажил бол энэ хэрэг одоо чанаргүй хийж гэнэ гэж ойлгож байна. Яг хамт олон дотроо маш чанартай хиймээр байна. Дахиад дээрээ сумм дотроо маш сайн ярмаар байна. Салбар дотроо ярмаар байна. Энэ одоо журмаа одоо хангаж одоо үнэхээр шагнахдах хөстө хүмүүсээ зөв тодорхойлж явуулаач э гэдгийг л бас албан байгууллага аж ахуй нэгж удирдлагууд сумын удирдлагуудад за ер нь шагнагдах гэж байгаа үеч гэсэн одоо шагналаа гэж тодорхойлтоо орж байгаа мэдээж өөрснөө хэлж байгаа шүү дээ. Яг болсон энэ гэдэг өөрөө хэн бас юу энэ мэндээ бас нэлээд ногцтой журам дүрмийнхаа хүрээнд хандхыг л бас хүсэж байна да. Тэргүүлэгчтэй хурлаар энэ дөрвөн асуудлыг хилэлцэн шийдвэрлээд тэгэхээр битүү захын чанаргүй баригдсан асуудалд аймаг орон нутгийн удирдлагууд дахин анхаарлаа хандуулж эхэлж байгаа нь аюултай. Удирдлагууд болоо шинэ Улаангом захын төлөөлөл удирдах зөвлөл энэ асуудлыг цэгцэлбэл түрээслэгчд тухтай үйлчлэгээ үзүүлэх боломжоор хангах гэх юм а. Улс орны орчин цэвэр байлгах үүднээс эзэмжүүлэх ажлыг зохион байгуулж байна. Энэхүү ажлын хүрээнд иргэд аж ахуйн нэгжүүдийн дунд тендер зарлагдсан бөгөөд 4-р сарын 22-нд нээлттэй хийх юм байна. Байгалаа хамгаалан хайрлахад хүн бүрийн оролцоо маш чухал байдаг. Орон 7 цаг ажил нэрж байгаа талбаатаагаар аялал зугаалга эхэлдэг. Ард иргэдийн хувьд ихэвчлэн ахトゥ хамаатан садан найз нөхдөрөө улсын тусгай хамгаалалттай газар болох өвс нүрийг зорддог. Үүн талбаатаагаар байгаль орчны хог эгдэл болоод нүрийн ус бохирдох нь нэгсдэг байна. Харин энэ жил аймгийн 90 жилийн ой болох учраас өвс нүрийг зорих хүмүүсийн тоо 3 дахин нэгсэх тооцоо байгаа юм. Тиймээс өвс нүрийн айсав тусгай хамгаалалтын газар нутгийн захиргаа аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аймгийн засаг дарга зөвлөлд нуурын дэрэгдэхт газруудыг эзэнтэй болох зорилгоор аж ахуй нэгж байгууллагуудын нүнд тендер зарласан байна. 4 сарын 7-ны өдрийн сонин дээр бид тендерийн урилга хэвлүүлээд АМБС-д үзээр бас явж байгаа зарлана. Тэгэд ингээ тендер зарласан юм аа. За энэ одоо гол зорилгын юм хэ? Ус нуурын хөвөнд одоо аж ахуй нэгж байгууллагууд янз бүрийн үйлчлэгээ гаргаад манайтай газар ашиглалтын гэрээ байгуулад газраа заалгаж яваад янз бүрийн үйлчлэгээ явуулаад орлуулдаг. За иргэдэж гисэн одоо 5 дахьтаа амрах тэмцэл болцоор ангахдаг. Ийм одоо чиглэлээр тендер зарсан юм аа. Тэгэд одоо энэ тендерийг 4 сарын 22-ны 14 цагт нээх ёстой. За бид бол орон нутгийн хэвлэлээр зарлуулахаас гадна өөрийнхөө байгуулгын вэбсайт дээр тавиад өнөөдөр 3 цагийн аж ахуй нэгж байгуулгуудын бас дарга эрхлэгч нарыг зарлж байгаа хүлээж авч уулзаад энэ тендерийнхаа одоо зорилго танилцуулах гэж байна л да. Тендер шалгарч газар ашиглалтын гэрээг Увс нуурын найсав тусгай хамгаалалтын газартаа байгуулсан аж ахуй нэгж байгууллагууд заагдсан газар мөнгө олох боломжтой бүхэл төрлийн үйлчлэгийг үзүүлэх юм байна. Харин хамгийн гол нь байгаль түрээслэгчид орчноо цэвэр байлгах үүргийг хүлээхээр болж байгаа юм а.
Тендерт оролцсон хүмүүс яг тийм уус мөрийн хүнд яг ямар үйлчлэг хийх вэ? За эхний хэлдэн дээрээс тэнд хоолны газар гарна. Одоо энэ нөгөө зуны нэг 5 сар цаанд байна. Яг эд өргөл энэ 3 сард байгаа шүү дээ. Тэр хугацаанд одоо хоол хийгээд үйлчлээд за нэг юм үйлчлэнэ. За хоёр дахь нь болохоор сар өдрөж байгаа тэнд одоо ус ундаа дараад шордог хийгээд үйлчлэх юм уу тийм ээ. За ийм үйлчлэх юм. За 3 дугаар тэр одоо хүмүүсийн амрах нөхцөл айдхта ажил хайлах нөхцөл хангахын тулд нарын шаргалгын одоо тийм талбай оормор оруулж ирээд тэргээ төрөөслүүлээд ингээд бас үйлчлэгээ гаргаж гүн. За мөн одоо төрөл бүрийн тоглоом уу сакс волейболын талбай байгуулад билар тоглоулаад тэр үйлчлэгнийг бол савчлана. За нэг нь бол тэнд одоо орчин үеийн стандартын шаардлага гэсэн боловсн нойл байгуулад нойлд хүмүүс одоо орж виз засахар тэрнийхээ хурамч ингээд авах юм. За тодорхой хэмжээгээр энэ жил бид нүрийнхөө машин ойртуулахыг 200 метрээс дотгошоо ойртуулахыг хориглох гэж байгаа. Тэгэхээр тэр машиныг одоо ингээд хаасан тийм төмөр хаалт хийгээд зогсоол байгуулад зогсоолынхаа одоо үйлчлэгээ хэлсэг авчлаа. За мөн тэр усан дээр одоо хөвдөг янз бүрийн зав тоглоом юу байт юм тиймийн авчирад хүмүүст одоо зүрээслээд үйлчлэгээ хэлсэг авчулна гэдэг. Ингээд маш их одоо олон төрлийн үйлчлэгээ тэнд зүйлж болох юм аа. Тэгэхээр нөгөө аж ахуйн нэгтлэн нэг талаас орлого болно. Нөгөө талаас иргэд бол одоо тэр үйлчлэгээ авчиад айдвахтаа амрах өөртөө нэг хоол ундгийгэл ингээл ирээсээ амрах гэж очичоод хоол ундгийгээд ингээд тэгэл орчноо бохирдуулаад хог тарих юм асуудал бол байхгүй болох юм аа. Энэ ажилд орон нутгаас ямар нэгэн мөнгө төсвөлн гарахгүй байгаа бөгөөд зарим үйлчлэгээ буюу авто зогсоол 0 гих метрийн үнийн тарифыг тогтоож байгаль түрээслэгч нарт байгаль хамгаалагчид хяналт тавих юм байна. Тэгэхээр энэ тендерийг зарлахад иргэдийн зүгээс ямар нэг хөрөнгө, усын зүгээс нэг хөрөнгө төсөөлөх вэ энэ дээр? Эсвэл тендер авж байгаа жоохон нэг жалан байгуулга өөрсдөө хөрөнгөөр хийх үү? Зөөх энэ бол ерөөсө өөртөө үйлчлэгээ гаргаад өөртөө орлого олно. Тэм учраас тэр л одоо гоон зай илүүлэх барах л тэр бүхэл одоо үйл ажиллагаагаа тэр аж ахуйн нэг байгуулга өөртөө хөрөнгө гаргаж хийх юм. Тэгээ яг боломжийн хөрөнгө гаргаад боломжийн орлого олох юм болом цаана харагддаг байгаа байхгүй юу? Тэгэхээр энд бол одоо нэг юм шаталт маталт гэсэн тийм асуудал байхгүй. Одоо ерөөсө бүх юм л одоо усаас мөнгө өгөхөөр нэг юм хийдэг юм л ойлголттой болсон мэт. Тэгэхээр энэ бол эсрэг яриа. Төрөөс болно усаас бол ерөөсө нэг төвөр гарахгүй юм. Тэр аж ахуй нэг зэн бидэнтэй тендер боловсруулаад одоо айл болох хүний амарч альжаа тайлах нөхцөл хангах боломж байна уу? Тэргээ төлөвлөөд ирье. Тэгээ бид нар газрын ингээд ашиглах эрхийг өгчүн. Газар ашиглах гэрээ байгуулчин. Тэгэл 2 жил явна уу, 4 жил явна уу танд л үйлчлэгээ гаргах юм. Тэгэд энтэй холбогдуулаад бид нар машиных нь зогсоолынх нь хурамжийн хэмжээ ямар байх юм, нойлынх нь одоо хурамжийн хэмжээ ямар байх юм гэсэн гол гол одоо хурамжуудын аймгийн иргэдийн хуулаар бас тоо хэмжээг баталж өгнө. Нэг машины одоо цагт 1000 төгрөг зогсоол дээрээс тань 40,000 тийм ээ. Тийм одоо зэрэгээр за засаг даргын захимд гаргуулад бас нүүрийн хөвөнд хойно альжуулахгүй хоол гэж болохгүй гэсэн ийм одоо чиглэлийн захимж. Нүүрийн хөвөнд тулгаж машин оруулж болохгүй гэсэн ийм одоо захимж тус гаргаж байгаа. Тэгэхээр ус нуурын дэргэд очиж амарч зугаалж байгаа иргэд нуурын усанд орхоос бусад бүх үйлчлэгээ мөнгө төлөх хэрэгт олж байгаа маа. Харин бид энэ талаар ходогдох мэдрэгчлээс тодруулахад дэлхийн жишгийг дагах хэрэгтэй байгалийн хамгааллын тулд энэ арга хэмжээг авч байгаа гэсэн тайлбар хийсэн юм аа. Тэгэхээр тендер заасан бол амарч зугаалж байгаа иргэдийн хувьд усанд орхоос бусдын бараг тэрчээрээ мөнгөөр шийдэх чиг асуудал болсон юм штэ. Тэгэхээр иргэдийн зүгээс ямар нэгэн эсрүүлээ тулгуурлуул яах вэ? Иргэд уу яг өөрсдийнхөө хуваасаа гаргаад явдаг хөрөнгөөс илүү тэнд очиод илүү хөрөнгө зарцуулах юм шивэ зтэй. А тэр дээр хүмүүс ухамсарлаж ойлгохгүй байх л гэж бодож байгаа шүү дээ. Тэ. Өчигд бид бол энэ одоо энэ дэлхийн нэгэн жишгчсэн амралтын газар учраас тэгэл манайх шиг нэг хань аваачаал тэнд налаал хоол хийгээл баахан чулуу улаасгаал шордог мордог хийгээл ингээд торхог хийгээд ингээд тийм юм алах. Хэрэгээс очиод нөгөө илчлэгээ явуулдаг газраас захиалга өгөл хорох гэх хэлцэнд бол хорох гэгээд өгчтэй тэр нь тийм ээ. Аа сорлог гэгээд өгдөггүй сорлог гэгээд өгчтэй. Ямар л хоол захаал нэгэ захаалаад өгчтэй юм аа. Боломжтой маха. Тэгтээ яах вэ? Зүгээр нас ард иргэдийн талаар санала. Хөх хэрэгтэй л дээ.
энэ болж гин үгүй юу? Заавал очиад одоо хүмүүс хоол хийх юм уу? А хүмүүс хоол хийх гэдэг л одоо зөвшөөрлөх юм бол заавал одоо галт идэхийг хориглож босгох юм. Тэгээ нэг хоолныхаа материалыг бэлтчихээд нэг газрын билет хүлээтгэн дээр нэг ойрхон зурван тийм ээ. Төргөө хоолоо хийгээд ингээд идэд бас болно шүү дээ ёстой. А яг хоолоо хийж очиад нуурын хөндөд аваачаад идчихэж байгаа хүмүүс их бол өдөр болохгүй заавал энэ удаа жоохон ээлжс үйлчлэгээ нав гэж бас оролцох хэрэг байхгүй. Аймгийн төв болох Улаангомд бүтээн байгуулалт олноор байгуулагдсаар байгаа ч эхнээсээ сүүцээр хамгаалалт хийсэнгүй усын хөрөнгө өрн таран болсоор байгаа нь нууц шээ. Энэ жишээг яагаад урд өгөхээр ус нуурын хөөний газрыг түрээслэж байгаа түрээслэгчид бас энэ метр байгалийг бүр дордуулахгүй гих баталгаалгаа. Байгалийг түрээслэгчид ашгийн төлөөл үйл ажиллагаа явуулахын мэдээж хэрэг тиймээс үүнд эзэнгүй байснаас илүү холбогдох байгууллагууд албан тушаалтнууд хяналт авах шаардлага үүсэж байна. Хөдөлгөөний айлгүй байдлын хангалтаас энэ сар такси нэг царих хэмжээг зохион байгуулж байгаа бөгөөд энэ ажлын хүрээнд Улаангуул суман таксины үйлчилгээ эрхлэгч жолооч нарт сургалтыг зохион байгуулсан байна. Хөдөлгөөний айлгүй байдлын хангалтаас 2015 он зам тээврийн ослоос үржилтлэн сэргийлэх төлөвлөгөөний дагуу энэ сар такси нэгцэн арга хэмжээг зохион байгуулж байна. Энэ ажлын хүрээнд Ус аймагт халамж журмын даатгалын албаа, авто тээврийн үндэсний төвийн салбар, татварын хилцтэй хамтран Улаангуул сумын нутаг дэвсгэр таксины үйлчилгээ үзүүлж байгаа жолооч нарт сургалт явуулж тэдний санал бодлыг сонслоо. Энэ арга хэмжээнд байна одоо даатгалын холбоолын бус байгууллагын төлөөлөгчдөд уулзсан. Жолооч нарт байнууд бол холбогдох үйл тогтоомжийн өөрсдөө хариуцсан аялын чиглэлээр бол мэдээлэл мэдээлэх гэж байна. Жолооч нараас бас ямар санал гарч байна? За жолооч нар маань бол энэ бол хууль тогтоомжинд бол сайн мэдэхгүй байна. Нэмэстэн тэр хууль тогтоомжийн бол сурчлах ажлыг бол тодорхой хэмжээнд нь иш хатаар зохион байгуулах шаардлагатай байгаа юм гэдэг бас ойлгож байна. Хавар болж үзлэг онцлогоо ихсэндэ холбоотойгоор энэхүү сургалтыг зохион байгуулсан бөгөөд жолооч нарын даатгалын тухай мэдлэг сайжирч байгааг даатгалын мэрэгчлэлтэн хэлж байлаа. Энэ арга хэмжээнд ирээд одоо жолоочийн хариуцлагын даатгалын тухай хууль түүний ач холбогдол хэрхэн яаж хамрагдах вэ? Нөхөн төлбөрөө яаж авах вэ гэдэг талаар бас жолооч нартай мэдээлэл хийлээ. Аа ер нь жолоочийн хариуцлагын даатгалын тухай хуулийн ойлголт бол манай жолооч нарын дунд нэлээд сайжирсан. Жилээс жилд бол нэмэгдэж байгаа. Хуулийн ач холбогдлыг ч ойлгож байгаа жолоочийн хариуцлагын даатгалд хамрагдлт нь ч гэсэн жилээс жил өссөн нэмэгдэж байгаа. Авто тээврийн үслэг онцлогоо эхлэнтэй холбогдуулаад нийт жолооч нартаа бас нэг зүйлийг анхааруулж хэлмээр байна. Аа ер нь даатгалаа хийл гэж байж үслэг онцлогоо орохыг анхааруулж байна. Яагаад гэхээр үслэг онцлогооны газарт манай даатгалын салбарууд даатгал хийх боломж байхгүй. Тийм учраас даатгалын салбарууд дээр очоод өөр өөрийнхөө одоо сонирхсан даатгал дээр очоод даатгалаа хийлгэхэд тэрний дараа үслэг онцлогоо хамрагдараа гэж одоо зөвлөмөр байна. Бул жолоочийн хариуцлагын даатгалд хамрагдсанаар жолооч та бусдын амнаас эрүүл мэнд ийд хөрөнгөнд хохирол учруулсан бол тэр хохирлыг нь тухайн даатгалсан компани бол даадаг. Тийм учраас таны одоо санхүүгийн нэрсдлийг даатгалын компани хуваалцаж байна гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас нөхөн төлбөрөө авахтай холбоотой холбогдох баримтуудаа бүрдүүлээд даатгалын салбаруудаас даатгалын нөхөн төлбөр авах боломж бүрдэж байгаа гэж ингэж ойлгож байна. Таксины жолооч нар энэхүү сургалтанд хамрагдсандаа сэтгэл хангалуун байлаа. Даатгал болоод замын хөдөлгөөний дүрмийн талаарх мэдээллийг багахан хэмжээнд авч чадсан гэлээ. Одоо нэр хариуцлагын даатгал гэж байна. Тэрийг одоо хийлгэж өгөх жоохон зөв төлгөж үлчэж байна. Одоо дүрмэл баримтлах жоохон хамгийн гол л даа. Хувь хүний талаасаа дүрмэл баримтлах жоохон зэв болвол гэж очив. Ер нь манай аймгийн жолооч нарын хувьд тийм ээ. Ер дүрмийн хэр баримтлаж байна? Аа, баримтлаж байгаа хүмүүс ч нэ баримтлахгүй хүмүүс ч байна. Зүгээр одоо хүлээгээд нэг өнгөрөх одоо үүлдэр дээр одоо нам юм хөөж байгаа юм шиг урдуурн дээр ороод ирдээд гэх юм. Зэрэг бол дүрмэд одоо баримтлаж байгаа гэж хэлэх юм. Жолоочийн албан журмын даатгалдаа тулах ёстой гэдгийг мэдсэн шээ. Гарах үр дагавар нь юу болох вэ гэдгийг ойлгож авснаа. Жолооч нар хоорондоо хурдаа тохируулах, хоорондын зайгаа барих, явган хүн зам тавьж өгөх гэдэг иймэрхүү юмсуудыг сонсч байна. Тэгэхээр таксийн жолооч нар бас хөдөлгөөнд байг оролцож байгаа шүү дээ. Ер нь хөдөлгөөнд оролцоо явж байхад хүндрэлтэй талуудаас юу гарч ирэв? Иргэдэд бас юу гэж авах вэ? Иргэдэд танд шилхэхд бол бас нэг уулзвар гарч дээр гараа өргөхгүй байх их хэмээр байна. Бас настай хүмүүсүүд янз бүрийн хүмүүс бас уулзвар гарч дээр гараа өргөдөг. Яалцгүй биднүүд
тэр настай хүмүүсүүдийг авахын тулд зогсно. Тэгээд болчиг бол уулзвар гарч төвд гар өргөхгүй байхыг хичээмээр байна. Бас хүмүүсүүд бас өөртөө зогсоод авахыг аль болох нь төвшөрсөн гадраа зогсоод хүн суулгаа юу сайн даа гэж бодчих шиг. А энэ сэргэлтэн сүүс нар яг одоо жолооч харилцагчийн даатгал яаж ямар шугамар яаж өгдөг талаар одоо мэдээлэл ингээд 2 жилийн сургалтанд хоёр төдөө зүгэж байна. Одоо энэ жолооч нар ийм сургалтанд зүгэд бас тодорхой хэмжээний мэдлэг чагаа хаа гэж бодчих. Энэ жолооч нар хамгуулна одоо замын гэрлэгний хөдөлмөрийг сайн нийлүүлж энэ одоо мөн зөрчил төгтөл гарахгүйгээр яваад ах юм бол тусгахлыг төдж байна. Энэхүү үйлчлэлтийн үеэр жолооч нар хууль тогтоомжоо сайн мэдхгүй байгааг замын цагдаа нар хэлж байсан юм. Тиймээс таксиний жолооч нар замын хөдөлгөөний хууль дүрмийг танилцуулснаас гадна бие авч яваа байдал буюу тамхины хяналтын тухай хуулийг танилцууллаа. Өнөөдөр улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 7-р хурлаа эхэллээ. Энэхүү хурлаанаар 3 асуудлыг авч хэлэлцэх бөгөөд хурлын эрс 74.1 хувьтай байна. Улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 4-р сарын 1-ний хурлаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын товыг батлан 4-р сарын 15-нд товлсон тус хурл эрс хүрээгүй их шалтгаанаар хойшлон өнөөдөр хурлдж байна. Хурлдаан 74.1% эрстэй явагдаж байгаа юм байна. Хурлд оролцуул зохих 31 төлөөлөгчөөс 23 төлөөлөгч үйсэн буюу 74.1% эрстэйгээр хурлдаа үргэлжлүүлж байна. Энэ 7-р хурлдаанаар дараах асуудлуудыг бол одоо хэлэлцэж байна. 1-дүгээрт Улаан гом сумын 2015 оны төсвийн тодтгэлийг 2-р асуудал нь бол 2015 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний тодтгэл 3-д нь 2015-аас 2025 хүртэлх Улаан гом сумыг хөгжүүлэх хөгжлийн хөтөлбөр гэсэн ийм үндсэн 3 асуудлыг хэлэлцэж байна. Өнөөдрийн удаагийн байдлаар Улаан гом сумын 2015 оны төсвийн тодтгэл орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлын жагсаалтыг одоо батлахаар хэлэлцэж хуралдаа мань үргэлжлүүлж байна. Хуралдаанаар хилцэн батлагдсан шийдвэрүүдийг бид мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулна хүрэх болно. Манай аймагтын сарын 24-өөс 26-ны өдрүүдэд улсын аварга шалруулах үйлсүрийн жудо бүхийн тэмцээн зохион байгуулагдчихж байгаа холбоотойгоор бэлтгэл ажил хэрэг хангагдаж байгаа талаарх мэдээллийг бэлтгэлээ. Мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулна. Аймгийн бүх сумдад жуудо бүхийн дэвжээг өнгөрсөн жил байгуулсан аймаг орон нутгийн зүгээс жуудо бүхийн спортыг хөгжүүлэх, хичээлэх хүүхдийн тоог нэмэгдүүлэх амжилтад хүрэх зорилготой жуудогийн их спортыг хөгжүүлэхээр хүчин чармайлт гарган ажилласаар байна. Энэ жил манай аймаг жуудо бүхийн улсын аварга шалруулах тэмцээнийг зохион байгуулах эрхийг авсан бөгөөд Наран Бүлэг сумын уугуул жуудо бүхийн дэлхийн аварга шалруулах тэмцээний Монгол улсын анхны мөнгөн медальт ардын багш Гавэ Тамирчин Монгол улсын аварга одовгийн балжин нэмийн нэрмжит болгон зохион байгуулалт оруллоо. Тус тэмцээний 703 багш дасгалжуулагч Тамирчид оролцох бөгөөд аймаг орон нутгийн зүгээс тэднийг байрлуулах байр хоол болон тэмцээнийг сайн зохион байгуулалтад явуулах талаар төлөвлөгөө гарган ажиллаж байна. 2015 оны жүдөөхийн шиг улсын аварга шалгалт тэмцээн манай аймагт 4 сарын 24-өөс 26-ны хооронд өгдөг. Тус тэмцээн нийтдээ 700 орчим тамирчид бүсээ шалгалсан, нийслэлийн бүсээ шалгалсан тамирчид оролцсон. Ийм бэлтгэл ажиллууд үндсэндээ нэлээд явж байна. Хоёр тэмцээний шагнал дурамшил байр хоолны асуудал үндсэндээ бараг шийдэгдсэн. Зохион байгуулалтын нь шийдэгдсэн. Тэмцээний үрдэний төсөв бол шагнал дурамшил, зохион байгуулалтын асуудал, шүүгчдийн байр хоол, тамирчдын шагнал дурамшил нийлээд аймгийн одоо хөгжлийн сангийн хөлөнгөөр 23 сэдвэргийг аймгийн зүгээр шийдэж өгсөн байгаа. Цаашдаа бас бусад аймаг орон нутгаас иж байгаа тамирчдын хоолны асуудалтай бас тодорхой дэмжлэгийг аймагаас үзүүлнэ гэж байгаа. Манай Улаан гомд байгаа дотоод байртай сургуулиуд 1-2 дугаар сусны сургууль, Коллеж, Чандамны сургууль, энэ 4 сургууль бол баяраа шүлээл шүүхтүүдийг байрлуулахаар ингэж ажиллах хэссэн. Хэдгээр сургуулиуд энд бас идэвхтэй сайжилж байна. Энэ аймгийн орны хүмүүс энэ маш сайн дэмжиж байгаа. Манай жүдөөх аймгийн жүдөөхийн холбооны тэргүүн байна, байн зөвхт тэргүүтэй залуучуудаас идэвхтэй сайжилж байна. Спонсорууд олж байгаа. Ундаж үзч юм уу? Тав тогтоор байдлаар одоо 9 дэмжтгийг хангахын тулд ажиллаж байгаа. Айсан хүмүүсийг бол гол зочид
зохион байгуулах хүмүүсийг 5 од бодолд одоо байр хоолыг зохицсон. Төгссөн байж байна. Өдийн цэмэлтэйхэн сайхан тэмцээ болох хаа гэж бодож байна. Энэхүү тэмцээнд иргэд болоод аж ахуйн нэгж албан байгууллагууд хамтран ажиллаж байгаа юм байна. Тэмцээнд оролцогчдод амжилт хүсэн их спортод аймгийн баг тамирчид хэр төвшөнд явж байгааг үзэж сонирхыг усынхандаа уриаллаа. Мэдээлэл хөтөлбөртөө таа үзэгчтэй баярлаа. Бизнес мэдээ хүргэе. Next Electronics ард иргэдэд зориулсан хавар урамшуулт дагуулалтаа зарласаар байна. Энэ амлалтын өдрүүдэд бүх бараагаа хотын үнээр худалдаалах болсныг дуулгаж байна. Орон дулаан цаг ажил нэрж байгаатай давхцсан Next Electronics шинээр дэлхийд тэргүүлэгч 20 брендийн 1000 гаруй төрлийн бараа бүтээгдэхүүнтэй онцгой хямдрал зарласаар байна. Энэ сар шин бараа бүтээгдэхүүнэрж иргэд олон бүтээгдэхүүнээс өөрийн хүснээ сонгоно авах боломж үрдснээс гадна бүх барандаа урамшуулал зарлалаа. Next Electronics 80 хоног хугацаатай нэг өрөө байрны шагналын сантаас суглаад худалдааг явуулж байгаа лээ. Энэхүү худалдаа энэ сарын 21 хүртэл үргэлжлэх бөгөөд үүнтэй зэрэгцүүл нь онцгой хямдралыг зарлаж байгаа гинэ. Тиймээс та бүхний амжилт суглаад худалдаанд оролцохыг уриалж байна. А манай Next Electronics-ийн ус салбарын суглаад урамшуулалтаа худалдааг амжилттай үргэлжлүүлсээр байгаа. А энэ 7 өнөخت үе энэ амралтын 2 өдөр зөвхөн Next Electronics-ийн ус салбар бүх бараа бүтээгдэхүүнээ Улаанбаатар хотын үнээр худалдаалах хурхан боломжийг та бүхэнд олгож байна. А эдгээр бүтээгдэхүүнүүдэд дотроос смарт зурагт бүр автомат угаалгын машин хөргөгчнүүд бол онцгой хямдралтайгаар худалдаалагдж байгаа. А манай нэг өөрөө байрны шагналын сантаас суглаад худалдаа манд дуусахад ердөө 9 хоног үлдлээ. А за та бүхэн жишээ нь дэлхийн тэргүүлэгч Samsung брэндийн смарт Монгол хэлтэй тоон систем бүлээн өгчтэй 40 инчин LED зурагтыг ердөө сая 400 мянгаас сая 49 мянгаар худалдаа авах боломжтой юм а 350 мянган төгрөгөөр хямдруулж та бүхэн дэлхийн тэргүүлэгч номер 1 брэндийн зурагтыг ийм хямдхан үнээр авах хурхан боломжийг манай Next ус салбарын хамт олон та бүхэнд олгож байна. А өөр онцлог бүтээгдэхүүн гэвэл Samsung брэндийн энэ тоон систем бүлээн өгчтэй дэлгэцэн 2 хуваадаг энгийн 40 инчийн Full HD LED зурагт 829,900 олж хямдрлаа. Энэ мэтчлэн 32 инчээс 65 инч хүртэлх бүх зурагтнууд онцгой хямдралтай 50 мянгаас 500 мянга хүртэл хямдралтайгаар худалдаалагдж байна. Манай Next Electronics компани DDH кабелийн төлөвстэй хамтарч ажиллаж байгаа бөгөөд манай Next-ийн бүх салбар дэлгүүрээс DDH кабелийн төлөвөөс худалдаа авах боломжтой юм. Үүнээс гадна манайхаас 32 инчийн LED 2015 оны шинэ загварын зурагтыг худалдаж авснаар 629 мянгаар худалдан авснаар 200 мянган төгрөгийн DDH кабелийн төлөвийг нэг сарын эрэхтэйгээр бэлгэнд авах боломжтой. Үүнээс гадна 250 мянган төгрөгийн тоос сурагч 250 мянган PH зэрэг маш олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс сонголтыг авах боломжтой юм аа. Ердөө 32 инчийн зурагтан дээр кабелийн төлөвийг сонгоно хоорхон боломжийг манай Next-тэй хамт олон та бүхэнд олгож байна. Дэлхийд тэргүүлэгч брэндийн хамгийн сүүлийн үеийн бараа бүтээгдэхүүнийг зах зээлийн үнээс хямдар орон нутгаас худалдан авахыг хүсвэл Next Electronics-ийг зориорой. Шин шинэлэг бүхнийг Next-дээс уриатагаар үйл ажиллагаа явуулж байгаа тус салбарын хамт олон Увсын ард түмнийг дэлхийн техникийн хөгжлийн хурдтай хөл нийлүүлэн алах боломжийг олгосоор байна. Хэсэг цааны реклам сурталчилгааны дараа MBC News мэдээлэл хөтөлбөрийн үргэлжлэгийг хүлээвч үзнэ.